А би нэг ч би нэг ч идэггүй байсан. Ээжтэй өчтөд. Вау. За Дагна ямар үсгийг сурсан бэлээ? А э. Жохон нэг юм жохон нахаа битүү хурцлаа амар бах бах гэж дуулд юм байлаа. За, надад асуултууд байгаа. За, энэ асуултанд яг хариулах юм бол Дагна, үнэртэй байна уу? Тийм, үнэртмээр сонигтоод байна. Би хортой нүс асгач юм. Дажгүй юм бай өндөр. Тэм сайхан биш. За, аав нэг асуугаа. Тэгээд чи хариулна. Дараа нь ээж нь асуугаа чи хариулна. Хариулж чадах юм бол нэг шигэн авна шүү. Аав ээж хоёрынх нь хинэн хөгшин бэ? Хинэн хамгийн хөгшин бэ? Ээж. Яагаад? Яагаад юм стаф? За. Сусав энд нэг юм гарчиж. Ха? Энд нэг юм зураас гарчиж энд. Аа, зураас. Аа, тэгэхээр яг хин нөхшин болчихов? Тоёр. Энд ч аав жоо хөгшин бэ. Та бас жоо хөгшин бэ. Би ч үгүйсэн үү? За зүгээр. За таарэ. Сарустэй мэнүүч чи сарустэй. Та тэний энэ дээр чи сар ус хүрчихсэн. Тэгэхээр та имээ олж байгаа юм бэ? Имээ. Аа. Үзүүрээсээ шалгаж байгаа та. Үтэм үү? Аа. Яавал имээ, яавал өвөө болох үлээ. Хүн хөшөөрөө яад юм дагна. Хүн хөшөөрөө. Өтхөө өвхөн. Oh my god. Тэр хүмээгүй байна уу? Хүмээгүй. Ягаад? Юу гоё амьдрмаар штэ. Тэнийг буцлаач. Хол. Хөөс үсэн гацаад. Яна. Зүрээд. Ээж энэ үсэн гацаад хамс төсөлдсөн зүг. Аа. Тэгнэ асуух юм уу? Аав нь асуух юм уу? Би. Эсэ нэг хөрхөн бай бодорой. За тайна хөрхөн. Дагна хөөрхөн. Үгүй тоёр. Асан хөөрхөн гэж тоёр. Чарга энэ камертан сайн арда. Тим багач. Аав ээж хоёрын хин хөөрхөн бай. Ээж. Ха? Та та хөөрхөн. Би та хөөрхөн юм уу? Би юм. Ээж син. Та бас та хөөрхөн. Хин гайрим их барта. Тэг хамгийн хөөрхөн хий. Би. Аа. Аав ээж хоёрын хин хамгийн хөгжилтэй вэ? Яа. Аав нь өөрийг хөргдөг. Хөө, ээж нь аавыг өөрийг хөргдөг үү? Аа, аав нь болохоор ээжийн өөрийг хөргдөг юм уу? Инээдэг хөргдөг юм уу? Инээ. Инээдэг үү? Яаж? Эм гой хатрыг амууша инээ төрг ингээд гисэн чи та үгүй ингээд ээж. Гү тийм үү? Та ингээдтэй хоёр. Апса дусган гой газар төвчхай. Гэтимо. Өөрөө маргаас хөтөө явж яа. За. Багшаараа нэг мессеж бичээ. Би жоохон мэдэх маргаас хөтөө явсаа ингэж яа. Хинт. Багштай. Аа хитэлсэд гэж юу авах юм бэ? Йоо идмэр. Аавш асуугаагүй. Оо аав асуугаагүй. За. Хавата асуугаагүй тий. Одоо тэнийс. За. Оо баярлалаа. Оо баярлалаа. Би асууж яа юу? За тий. Айсан мами мима харахаар хүнсмэрэд үгүй хайр гүрэл. Би. Би Дагнаг харахаар хайр өрөд үнсмэрэдэг. Бас юм бэ? Та. Тэгэхээр хойсо эмсэн зүг хариултай. За. Оо баярлалаа. Баярлалаа. Хин хамгийн өвглээвэ? Чи өвглээ гэдэг үг мэдэх үү? Мэдгүй. Хин хамгийн өвглээвэ? Хүмээ. Өвглээ гэдэг нь? Мөхсөн. Хөлөө битгий заашаа ингээд хувцас угаасна уу? Дагнаа, үгэн дорё шүү. Далгавра хийсэн үү? За, гэрээ цэвэрлээрэй, шалаа угаагаарай. Гэр муугаа байш шүү. За, хин хамгийн өглөө вэ? Ингээд ярьдаг хүн хин бэ? Хамгийн их ингэж хэлдэг. Аа! Эц нь юу гэж хамгийн их? Чээжгээ дөөрэгэд нэг хэлээд. Гэрээ цэвэрлээч. Дүсө хувцас их. Төсөө сасаа уугаач ээ. Төсөө зургтаа үнцээ. Хөөрхтөө хаагаач ээ.
Хүүе би тэгж хэлдэг юм уу? Гүрч анаа чи аавынх л үг ах юм. Төлхөнөө гүрч агаарэ гэдэг үг юм шиг санагдаад ах юм. Тэгвэл аав нь юу гэдэг? Аав аав чамаа уншмаар байдаг. Аа. Тати гүрч агаач яа гэдэг. Аа. Бухими. Бухимиг юу? Ээж нь болохоро загнаад уурлаад идэг. Манай гэрээ хамгийн ууртай нь хин тэгвэл. Манай гэрт нохоо муур тижээхийг хүсдэг хүн химбэ? Аа, дайна цупэ. Хамгийн их хөөрхөрдөг хүн химбэ? Хөөрхөрдөг. Хөөрхөрдөг. Йоо, ухаараа аав нь яаж дуурдаг вүлээ? За дуурай. Дагна шүн унтахтаа ээжийн мемиг барьдаг уу? Хамгийн мэрүү тасаж болохгүй штэ. Өө, аа буруу юм асуусан штэ. За энийг хасаараа, хасаараа, хасаараа. Юусахгүй юм. Аа, хин нэгэн бандажндаа шийдэсэн үү? Хин нэгэн бандажндаа шийдэж бас болохгүй юм яриад штэ. Энийг хариулцлах нь. Тэ хин шийдэсэн? Мандас наяа. Аха. Би нүгээр ингээд хий. Наадах уу? Аа. Дагнаа хичээл дээр сурдээ. Мондөг. Аа. Мөх. Нар гэж химбэ? Миний найз. Ямар найз? Найз. Аа. Ямар найз? Би утгүй анаасаа мөнх нар ах хосоо тэр хоёр бид тийгээ нэг найзаас өнгөртөөд бид хоёр ах их зосцоод. Чи тэгвэл юу ярьмаар юм? Чиний дуртай юм ярив. Чиний дуртай юм ярив. Муутай юм талаар ярив. За. За. За, дагна ямар муур дуртай вэ? Цагаан муур, хар муур, бор муур, шар муур? Хар цагаан. Үгүй тийм үе яагаад? Яти мос би муурын дээр тоо. Аа. Муурын дээр хин гэж нэрвэх юм. Зурсаа. Тэр хөрөгчин дээр зурсан байгаа зураг аа. Нэ харуулаад. Юу юу? Талхын нэгшигч. Энэ бүрэг юмнууд нь. Бүрэг хийх юм. Аа. Очих гатал. Энэ сансрын нэгшиг чинь хин. Би аав ээж авах гээд тойринд байгаа. Тэгээ тойр манай бүжээд байгаа. Майхан часаад. Оо, тийм майхан гэж чамаа хүлээж байгаа юм байна тийм. Энэ юм бэ? Энэ юм бэ? Тэнь шиг зогсчихо. Тэнь байна. Ха? Тэнь байна. За, энэ юм бэ? А. Тэр хин. Дэж. Энэ юу вэ? Би. Энийг орой кино үзтээд нэ одоо болт. Ээ, энэ юм бэ? Энэ юм яах вэ? Одоо хол ээ. Ингээл ээж нь өгөөж юм хэлдэй юм байна шүү дээ. Одоо бацсан тийм. Гараа уваа.